Hi guys, this is Paul. Энэ удаагийн видеогоор хэдүүлээ хамтдаа англи ном уншицгаая. За тэгээд сонгосон ном маань юу вэ гэхээр The Same Stuff as Stars буюу яг од шиг адилхан зүйлүүд гэсэн гарч ихтэй энэ ном байна. За тэгээд номын гол дүр бол за энэ охин байна. Энэ охиныг бол Angel гэх нэртэй охин байна. За тэгээд үргэлжлүүлээд харъя. За тэгээ энэ номон дээр ерөнхийдөө юу гардаг вэ гэхээр нэгэн хэцүү гэр бүлэн салсан, эцгэн шоронд орсон аавтай тэгээд баг дүүгээ хардаг охин тэгээд нэлээд анхуудаг ээжтэйгээ хэрхэн одоо хэцүү амьдралыг сөрөн явдаг тухай гардаг ном байгаа. За нийт ном маань болохоор 21 буюу 21 chapterтэй 231 хуудастай юм хүүхдүүдэд зориулсан уран зохиолын ном байна. За энэ удаагийн видео дээр хамтдаа эхний chapter болох Wishing on a Star гэсэн гарч хэдүүлээ хамтдаа уншиж үзье. За тэгэхээр Wishing on a Star chapter 1. Окей. За тэгэхээр энэ хуудсыг уншихаас өмнө хэдүүлээ хамтдаа шинэ үгүүдээ нэг хамтдаа харъя. Yelp. За энэ эхний хэсэгт байгаа Yelp гэдэг нь болохоор чих хашгирах гэсэн утгатай л та. Гэтэ тийм чангаар хашгирах биш. Айж гаслан хашгирах гэсэн утгатай. За хоёр дахь нь болохоор sad. За sad гэдэг нь хөөс гэсэн үг. Гэсэнд аяр тавгаар гардаг хөөсийг sad гэж хэлдэг. Rug хивс. Cushion болохоор ямар нэгэн зөөлөвч. За тэгээд аах нь болохоор slosh гэдэг нь болохоор ингээд усанд ямар нэгэн цүл пүл хийлгэн оруулах бол slosh гэж ярьдаг. За when she heard the first yelp ах хашгирахыг сонсоод Angel угаалтур дээр аяг тавга угааж байлаа. She thought the sound had come from the couple in upstairs apartment beginning their nightly fight. Тэр бодохдоо энэ дуу чимээ дээд талын одоо хосууд орой болгон гаргадаг хэрүүс шугана хийж байна гэж боджээ. She was late washing up, having waited supper, hoping that since it was Friday, we would get home in time for three of them to sit around the table, eat together like family. Тэр аятаа уухтаж оройтсан. Ягаад гэхээр оройн хоолыг хүлээж удсан. Ягаад гэхээр мөн 5 дахь өдөр болохоор Vernon гэртээ эртхэн ирээд Vernon гэдэг нэг ээж байгаа. Гэрт эртхэн ирээд тэд гурлаа хамтдаа яг нэг гэр бүл шиг сууж иднэ гэж өгнө хүлээж байсан. It was when the yelp turned into crying that she realized it was coming from where it was coming from. За тэгээд нөгөө нэг ганц нэг хашгираа маань болохоор бүр уйлж эхлэх үед тэр яг энэ хаанаас гарч байгааг ойлгосон. Bernie, Angel raced down the hall to the living room, not even stopping to wipe the suds of her hands. За энэ хэсгээр болохоор hall Angel болохоор нөгөө коридор дундуур зочны хөрөлрүүгээ гүйсэн байна. Гүүхтээ бүр гарнаасаа савангийн хөөсөөч арчихгүйгээр гүйсэн. Bernie sat on the rug, whimpering and staring at the couch. Bernie хивсэн дээр суугаад тэгээд буудан руу харж байсан. Flames were dancing up from the worn cushion. За тэгэхээр гал болохоор одоо нэг элэгдсэн тэр зөөвлөчнөөс нь болохоор яаж вэ? Бүр ингээ асаж байлаа. What are you doing? She yelled, slapping the open box of kitchen matches from his hand. Чи юу хийж байгаа юм бэ гэж тэр ашгараад тэр шүдэнснүүдийг болохоор яг нь бүр цохиж алгадан авсан байна. The matches scattered over the rug. You want to kill us all. Тэгээд шүдэнснүүд хивсэн дээр цацагдлаа. Чи бидний бүгдийг алахыг хүсэе юу? I just wanted to see if it really burn. He said, still whimpering. Би зүгээр л энэ үнэхээр шатах болов уу гэж тэр
гаслан гиншиж хэллээ. She raced back to the kitchen and grabbed the dish pan, not stopping to take out the dishes before she ran back to the fire. За энэ хэсэг дээр she raced back to the kitchen. Тэр болохоор буцаж галтгооныхоо рүү ороод аяг тавны тавиур аваад тэгээ бүр нөгөө доторх аягнуудын ч аяг тавгаж гаргахгүй шууд нэг гал руу бариад гүйсэн байна. Angel sloshed dirty dishwater over the flame. За тэгэхээр яасан бэ? Angel slosh. За тэгэхээр slosh гэдэг нь нөгөө нэг бохор угаадсаа гал дээгүр цүл пүл гэл асгалаа. За дараагийн удаас 2 дугаар удаас төвлөл явж байгаа. За тэгээд энэ дээр sizzle шарж янах гэж үзсэн. За мөн тэгээд дараагийнх нь snatch гэж хэлсэн байна. Snatch гэдэг нь болохоор булааж авах гэсэн үг. Тэг he sizzled angrily and died. Тэг галбай нь болохоор уртаагаар шарж гинэ. Тэгээд унтарлаа. She stood watching the steam, her heart pounding. Тэр уурыг болохоор үзээд зүрхэн түгтүү цохилж байв. When she could speak, it was a yell. Тэгээд тэр ярьж чадах боломжтой хашгирав. I swear, Bernie Morgan, how old are you? So энэ дээр I swear гэсэн хэсэг нь болохоор яг махчилсан утгаар бол би амлаж байна гэдэг ч гэсэн яг тэрнгээр ортоггүй. За юу гэж ойлгох вэ гэхээр I swear, Bernie Morgan, how old are you? За Bernie Morgan чи яриачтай хэдтэй вэ? 7 хэматрууд 7-тай гэж бовтно. Well, you act like you are 2. Тэгтээ чи яг л 2 настай юм шиг л аашлах юм да. She knelt, putting the dishpan down so she could pick up the matches and put them back in the box. Тэгээд тэр өвдөглөөд аягны тавиураа доош нь тавиад шүтэнснүүдийг буцааж хайрцагтна хийв. Her hands were shaking. Түүний гар чичирчээ. Now I'm going to put this away. Don't you ever touch them again. You hear me? За одоо бид нэрийг буцааж тавина. Чи ахиж энд хүрвэ? Маа сонсов. She stood up. Тэр баслаа. You can bring the dishpan to the kitchen for me. За чи энэ аяны тавирыг галтгоон тавиарай. He followed her down the hall, rattling the dishes against the side of the plastic van. Тэгээд тэр түүнийг коридор руу дагаж яваад аяг тагнуудыгаа тавир дээр паржигнуулан явв. Don't tell mama, he said. Ээж битгэлээрээ. It won't matter if I tell mama or not. The minute she comes in here, she's going to smell the smoke and know something happened. Би үүнийг ээжд хэлсэн хэлээгүй ямар ч хамаалга. Тэр яг энд орж ирсэн мөчтөө энэ утааг үнэртээд ямар нэгэн зүйл болсон гэж мэднэ. I swear you're going to run me crazy if you don't kill us both first. Чи тэрнээс өмнө бид хоёр хоёуланг нь алжих байхаа гэж би одоо бүр бодож байна, итгэж байна. On a tiptoe, she put the matchbox on the highest shelf she could reach. Bernie plumped the dishpan down on the floor. За тэгээд тэр үлмийг өргөж жагаад хүч хамгийн өндөр тавир дээр нь тавилаа. Bernie аяны тавирыг доор тавив. Where do you think you're going? She asked his retreating back. Хаашаа явж байгаа юм бэ гэж түүний араас асуулаа. To watch TV, you're too mean to talk to. Зогт үзэх гэж байна. Mean гэдэг хэсэг нь болохоор энэ дээр дэндүү муухай гэсэн үг. Энэ хүүхдүүдийн хэллэгэлтэй том хүмүүс бол mean гэж хэлдэг. She put the dishpan back into the sink and marched down the hall. Тэгээд тэр хинийхээ тавирыг буцааж угаалт урт дээр хийгээд коридор руу явлаа. Snatching the remote out of his hand, she threw it on a sodden couch. За тэгээд гараас нь бодирдлага булааж аваад буудан руу одоо нөгөө норсон буудан руу шидлээ. The whole room stank. Бүхэл өрөө тэр чигээрээ муухай өнөртөв. Quit it гэдэг нь болохоор чи бололдоо гэсэн. Quit it. Do you think you can just sit there on the floor watching TV like nothing happened?
Come on. За чи одоо зүгээр ийм боссын дараа зүгээр зурагт үзээд ингээд суух юм уу? Come on, арайч дээ. She grabbed Bernie's hand, dragging him to his feet. За тэгээд тэр Bernie гараас нь бариад хөл дээр нь босгоо. We will go out and wait for Mama to come back. Then you can just tell her yourself what the fool thing you did. За чи өөрөө энэ тэний хийсэн юм хэлээрэй. He set his feet and tried to wriggle his hand out of her grasp, but Angel was wiry and the boy was no match for her. So энэ дээр болохоор wiry гэсэн хэсэг нь болохоор шөрмслөг гэсэн утгатай. Шөрмстэй. Wriggle гэдэг нь болохоор морилдсан гарах гэсэн үг. Grasp гэдэг нь болохоор атгалт. За тэгээд тэр хөл дээр бат зогсоод гараа түүний атгалтаас ингэж морилдсан гарах гэж оролдоо. Гэвч Angel бол хитрхи шөрмөстэй тэр хүү бол түүнд юу ч болохгүй байв. Still by the time she had dragged him out the heavy front door and onto the porch, her fury was spent. Гэсэн ч тэр түүнийг гаднах гадагшаага чирч аваачаад гаднах үүдний хэсэг дээр очиход үүдний хэсэг гэсэн порч нь түүний уур хилэн маань дуусчихсан байв. He was always into things. Тэр өөрөө тэр Bernie буюу тэр дүүн өөрөө угаасаа янз бүр юм хийх гээд байдаг. Into things янз бүр хийх гээд гэсэн. She'd have been watching. Тэр өөрөө илүү сайн харж байх хэрэгтэй байсан. That's what Mama would say when she came home. Just where were you, Miss Angel Morgan, while your brother was trying to burn down the house? Huh? Where were you? Ээж нь чи тэгээд хаана байсан бэ? Angel Morgan дүүч нь гэрэж таах гэж байхад. And where are you right now, Verna? Did you forget tomorrow is Saturday and we have to make an early start? За энэ хэсэгт одоо Angel өөрөө бодож байна. За Verna та өөрөө хаана байна? Маргааш хагасаа өдөр тийм мартаа юу бид нэр эрт эхлэх хэрэгтэй шүү дээ. Angel let go of Bernie's hand and went over and sat down on the edge of the porch, her feet on the top step. За тэгээ Angel Bernie-гийн гараас нь тавиад үүдний довжооныхоо хэсэг өнцөг дээр нь суулаа. It was nicer outside than in the hot smelly apartment. Гадаа энэ өмхий үнэртэй байрнаас илүү сайхан байв. The night had absorbed some of the stickiness of the summer day. За тэгээд шүн болохоор одоо нөгөө зуны одоо нөгөө нэг жоохон наалтамхай халуутсан байдлыг нь багасгасан байна. Sit down, Bernie, she said gently and patted the spot next to her. За Bernie соосоо гэж одоо өөрийнхөө хажууд нэг газар ингэж гараараа ингэж зөөлөн цоглоо. He stayed where he was. She could almost feel the stiffness in his little body. He was still angry with her and scared by what he had done. Тэр бараг л түүний жижигхэн бие гэж маш хатуу чанга байгаа гэдгийг мэдэрч байв. Тэр эгчтэй ч гэсэн гууртай. Тэгээд өөрийнхөө юу хийч гэсэндээ бас айж байв. За дараагийн хэсэг нь strained гэдэг нь болохоор ингэж одоо нэг хүчилсэн гэсэн үг. The strained stillness between them, she could hear the hum and honk of city traffic few blocks away. За энэ ийм хүчилсэн ийм одоо чимээгүй тэр хоёрын дундах байдалд тэр хотын гудамжны одоо сигнал тэгээд одоо дуу чимээг сонсож байлаа. Their own street was quiet and dark. Тэдний гудамж болохоор харанхуй чимээгүй байв. Someone she would have suspected Bernie. За энэ хэсэг дээр нь болохоор энэ жирээс татсан байгаа. За юу гэсэн үг вэ гэхээр энэ хэсгийг болохоор ингээд халгасч болно гэсэн үг. Нэмэлт мэдээлэл байгаа гэсэн. Some she would have suspected Bernie if she had thought he could throw red far had broken the single street light weeks before. За тэгэхээр someone хин нэгэн тэр хэрвээ Bernie-ийг тэгж холж чулуу шийдэж чаддаг байсан Bernie гэж бодох байсан. Гэхдээ Bernie тэгж чадахгүй болохоор биш.
Хин нэг нь болохоор гудамжинд байдаг ганцхан ширхэг лампыг хэдэн 7 хоногийн өмнө хагалчихсан. Then city had yet to replace the bulb. Тэгээд энэ лампыг хот одоо хүртэл засаагүй л байна. Burlington didn't seem to worry about fixing things in neighborhoods. Just about poking around trying to catch drug users. За тэгээд энэ Burlington гэсэн энэ хот нь болохоор ямар нэг энэ хотоо одоо хүмүүсийн тэдний амьдардаг хот орчим, neighborhood нь тэдний амьдардаг хот гэсэн орчмыг засах гэж юусаа оролддоггүй. Харин зүгээр drug user гэхэд нөгөө харт тамхи хэрэглэгчдийг л олох гэж хичээдгээс биш юм засах гэж оролддоггүй гэсэн үг. Тэгэхээр squat гэдэг нь болохоор одоо дасгал хийхэд доошоо суудаг суултыг бол squat гэдэг. За decay гэдэг нь болохоор одоо нурж унж байгаа гэсэн үг. Pothole гэдэг нь болохоор одоо зам засахад одоо замын одоо нүх гарчихсан байдаг ингээд тэрийг болохоор pothole гэж ярьдаг. За тэгэхээр large houses тэгэхээр том байшингууд яг тэднийх шиг том байшингууд болохоор 2 болон түүнээс дээш одоо тийм одоо хорооллуудад руу ингэж одоо хуваагдаад яг нэг доошоогоо сууж байгаа эмэгтэйчүүд бибиг харж байгаа эмэгтэйчүүд шиг ингээд хэлбэртэй болсон байдаг. Тарган тэгээд гунигтайгаар одоо ингэж нөгөө өмцөн болсон эвдэрхий гудамжны хоёр талд сууж байгаа мэт харагддаг гэж үзсэн байна. She hated this place but it was better than some they had lived in, certainly better than a foster care. Тэр Англи энэ газрыг үзэн ядаж байсан. Гэхдээ энэ зарим тэдний амьдарч байсан газраас хамаагүй айтайхан ядчил өнчин хүүхдүүдийн одоо халамжилдаг газруудаас хамаагүй дээр. Then she saw the star, just one, through the cloudy night sky, but blinking like a friend above the house across the way. It was like a sign, like a promise that things were going to get better. Тэгээд тэр нэг од харсан. Ганцхан шиг од. Үүлтэй тэнгэрт яг нэг найз шиг дээр ингээд гялалзаа байжсэн. Ханивчаад. Яг нэг тэмдэг шиг. Яг нэг юм үйл явдал гайгүй болно гэсэн нэг амлалт юм шиг. Look Bernie, she said, with the street light down, the star looks really bright. За Бэни харнаа энэ одоо гэрэл байхгүй энэ одтой гоё харагдаж байна. So wish on the star Bernie. За тэгээд хүслээ бод. Одонд хүслээ хэл. I don't want to. You got to. Би хүсмээргүй байна. Чи хүсэх хэрэгтэй. How come? Because I told you, okay? Ягаад? How come? Why гэсэн. Ягаад би чамд хэлсэн. You can't make me. You're not my boss. Чи намайг тэгүүлж чадахгүй. Чи миний босс ч биш. Bernie, we gotta do it. She craned her neck round to look at him. He was standing where she had left him, his small back pressed against the screen door. How else are we going to get Daddy home? Bernie, бид дүүн хийх хэрэгтэй. Тэгээд тэр хүзүүгээ ингээд өргөөд өлийж түн рүү харав. Тэр яг түүнийг одоо хөдөлж аваад тавьсан газар яг тэр чигээ зогсож байв. Түүний жижигхэн нуруу гээд хаалгаа налчихсан. Тэгээд how else are we going to get? Хүсэхгүй юм бол өөрөөр яаж би тэр аавыг авчрах юм бэ гэсэн чинь Bernie, I don't want him to come home. Бид түүнийг ирүүлмээргүй байна гэсэн чинь. Angel, yes you do. Come on Bernie. Wish. Star light, star bright. First stars I see tonight. I wish I may. I wish I might. Have the wish I wish tonight. Now go on. I wish Daddy would soon. Так. Чи хүсчил байгаа штэ Bernie. Хүсэлтэй. Starlight. За гэрэлтэй од минь. Гэгээтэй од минь. Миний өнөөдөр харж байгаа анхны од. За би одоо хүсэж байна. Миний хүсэл биелэх болтугай. I wish Daddy would soon.
Тэгээд хурдан гэсэн чинь Bernie хэлсэн үг нь I wish that stupid guy would never come home. Би тэднийг тэнэг залуу гэртээ ахиж пизэж бит ирээсэй гэж хүсэж байна. Bernie. She jumped to her feet, her hands on her thin hips. Take that back, you don't wish any such thing. Bernie гэд тэр хөл дээрээ зогсоод турхай ташаан дээр гараа тавиад хэлсүүгээ буцааж яв. Чи ийм муухай зүйл хүсэхгүй үстэй. Do too, I hate him. Never want to see him again. Хүслгүй яах вэ? Би түүнийг үзье ядаж байна. Түүнийг ахиж хармаарч байна. Where was Angel to do? Angel яах байсан юм бэ? Bernie had messed up the star wish. There weren't that many first star wishes you could make in the middle of Burlington, Vermont. If the street light hadn't been broken, they probably wouldn't have had this chance. За тий Bernie болохоор энэ одоо одонд хүсэх хүсэлтийг нь баллаа ичлаа. Ийм анхны одоо одны хүсэлтийг нь Vermont-ийн Burlington хотод бол олон гараад байхгүй. Тэгээд энэ гудамжны гэрэл эвдрээг байсан бол тэд нар ийм боломжч бас тэнд гарч ирэхгүй байх байлаа. Now Bernie had ruined it, cancelling out her wish with a terrible one. The Bernie одоо тэгээд энийг бол бүр үгүй ичлээ. Түүний өөрийнх нь хүслийг нь өөрийнхөө муухай хүслээр ингээд устгаа ичлаа. I'm never going to speak to you again as long as I live, Bernie Morgan. За энэ дээр нь гоё гарч ирж байна. As long as гэдэг нь болохоор тэгж байх үедээ гэсэн үг. За тэгэхээр би амьдарч байх үедээ чамтай ахиж хизээч ярихгүй, Bernie Morgan гэсэн байна. Тэгсэн чинь Bernie. Good. Then you can't boss me around no more. За болж чинь тэгвэл чи дахиж намайг босдод байхгүй. He stuck his thumb into his mouth, but just as he turned to go back into the apartment, the lights of vehicle turning into the dead-end street swept across the yard, across the way. Тэгээд тэр эрхээ хорууга амрууга хийгээд хийлээ. Гэвч тэр яг гэрлөг орох гэж байж байтал нэгэн машины гэрэл тэдний мухар гудамж руу одоо ингээд туслаа. It's Mama, Bernie said. Инээж байна гэж Bernie хэллээ. Wait, she cautioned, standing on a porch, squinting her eyes to try to see past the headlights. Squint гэдэг нь болохоор нүдээ онилгох гэсэн. За, хүлээгээрэй. гэж тэр анхааруулад доожон дээрээ зогсоод яг тэр одоо нэг машины урд гэрлээс цаашхыг нь харах гэж нүдээ онилгов. It was old pickup going too fast for this short street. Энэ болохоор нэг дөрөв дугуйц SUV машин байлаа. Тэдний зогсоход арай л хурдан явж байгаа юм шиг санагдав. It passed by waiting children. Хэдэн хүлээж байгаа тэр хүүхдүүдийг л өнгөрөөд авчихв. Beside the kitchen entrance it slammed to stop. За тэгээд яг галтгооны хэсгээр ордог байшин хэсгэр үн огцом зогслоо. Bernie, as though he had forgotten he was in a big trouble, raced down the drive to meet Verna as she got out of the cab of the truck. За тэгээд энэ за энэ as though гэж гиснэг дажгүй гарч as though гэдэг нь болохоор юм шиг, тийм ч юм шиг, тийм мэт яг үнд тэгээгүй үнэтэй тийм мэт гэсэн утгатай үг. За тэгэхээр энэ дээр Bernie, as though he had forgotten he was in trouble, big trouble. Bernie одоо айгуу тийм том асуудалд ороогүй. Орсон гэдгийг мартсан юм шигээр тэгээд яасан бэ? Тэр нөгөө замаар доошоо гүгээд Verna-тай уулзах гээд очлоо. Angel followed behind. Angel араас нь очив. What are you doing up, boy? Verna's voice was thick, but not unkind. So maybe she hadn't drunk too much. За юу гэж вэ залуу минь гэж Verna-гийн дуу гэж Verna хэлэхдээ дуу нь болохоор тийм бүдүүн гэхдээ одоо илдэг бос биш байв. Тэр илдэг гэсэн үг л дээ. So maybe she hadn't drunk too much. Тэгэхээр магадгүй тэр арайч дэндүү их уугаагүй байхаа.
За 6 дугаар удас We was waiting for you Bernie said. За энэ дээр Bernie бол өөрөө 7 настай одоо нэг сайн ярьж чаддаггүй хөхт. Тийм болохоор эдгээр алдаатай ярьж байна. We was waiting for you гэд. Бид тэнийг хүлээж байлаа гэж Bernie хэллээ. If they all went in through the kitchen, maybe Verna wouldn't even go into the living room. За тэгэхээр одоо энэ өрөөлөгөө орохдоо хоёр янзын байдал ордог юм шиг байна. Тэгээд бүгдээрээ галтгоор дамжаад орох юм бол Verna том өрөөрөө орохгүйгээр орохгүй байж болох юм. Maybe everything could be put off until after tomorrow. Магадгүй бүх зүйл маргаашийн дараа хүртэл хойшлогдож болох юм аа. Angel didn't want to mess up the Saturday morning. The Angel болохоор энэ хагасааны өглөөг ерөөсөө яг төгс хиймээр байлаа. Not after Bernie had ruined the star wish. Ядаж Bernie одоо болохоор өөрийнх нь одон тусан хүсэлтийг ингэж балсны дараа бас нэг айтаахан үсмээр байна. The Bernie would have to know eventually. Verna эцэст нь ер нь мэднэ. Гэвч магадгүй, but maybe they could get through tomorrow morning without blowout. Гэтэ магадгүй ядаж маргаашийн өглөө тэд нэр энэ үнийг мэдэгдүүлэхгүйгээр явж болох байхаа. Blow up гэдэг нь болохоор нууц дэлгэх гэсэн үг. Blow up. За тэгээд саяны хэсэг бол энэ Same stuff as the stars гэсэн номны эхний chapter-ийн хагас гэхүдээ хэсэг хүртэл уншлаа. За тэгээд тэгэлээ бас бүрүсвээ дараагуудаа сонирхолтой англи номуудыг хамтдаа уншиж үзэх болно. Тэгээд та хэд бас уншуулмаар байгаа хамтдаа бас судалмаар байгаа номны нэр байх юм бол надад бас холбогдоорой. За өнөөдрийн удаа баяртай.